The third conditional буюу 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийн тухай үзэх гэж байна. 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийг англиар the third conditional гэж хэлдэг байна. За 3 дугаар төрлийн болцол өгүүлбэрээр яг юу илэрхийлдэг юм бэ гэхээр болоод өнгөрчихсөн үйл явдлыг өөрөөр хүсэн бодох, харамсах, шүүмжлэх юм өнгөсөг 3 дугаар төрлийн болцол төгөлбөрээр илэрхийлдэг байна. За өмнө бид нар одоо 1 дугаар төрлийн болцол төгөлбөр, 2 дугаар төрлийн болцол төгөлбөр үзсэн. Одоо өнөөдөр 3 дугаар төрлийн болцол төгөлбөрээ үзэж байна. 1 дугаар төрлийн болцол төгөлбөр бол өгүүлбэр нь бодит, өөрөөр хэлбэл ирээдүйд болох боломжтой эсвэл болох болон болохгүй зүйлийг одоо 1 дугаар төрлийн болцол төгөлбөрөөр илэрхийлдэг байсан. 2 дугаар төрлийн болцол төгөлбөрийг та бүхэнд юу заасан бэ гэхээр үйл явдал нь одоо нэг өгүүлбэр нь хийсвэр ирээдүйд болон одоо цаг дээр биелэх боломж бага биелэх боломжгүй зүйлийн тухай өгүүлэхэд хэрэгэлдэг ийм одоо conditional-ыг 2 дугаар төрлийн болцол төгөлбөр буюу second conditional гэдэг ингэ заажсан байгаа. За өнөөдөр болохоор 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийг та бүхэнд заахаар бэлтлээ. 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийг ямар үйл явдлыг илэрхийлэхдээ хэрэгэлдэг вэ гэхээр өнгөрсөн болоод өнгөрчихсөн үйл явдлыг эсрэгээр нь болоод өнгөрчихсөн байсан үйл явдлыг одоо өөрөөр хүсэх, бодох, харамсах, шүүмжлэх одоо ийм өнгөсөг 3 дугаар төрлийн болцол төгөлбөрөөр илэрхийлдэг байна. За 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийн нөгөө if гэсэн холбоос бүхий өгсөрсөн нийлэн төгөлбөрөөс бүтнэ. За тэгээ гол өгүүлбэр нь future perfect in the past tense буюу өнгөрсөн цагийн өнгөнөөс төгс ирээдүйн цаг. За энэ бол гол өгүүлбэр нэ. За гişүү өгүүлбэр нь past perfect tense буюу төгс өнгөрсөн цаг. Хоёр өгүүлбэр хоорондоо if гэсэн холбоосоор холбогдно. За ингээд сүүлийн хичээлүүд нь агсан түвшний хичээл учраас мэдээж одоо хоёр өгүүлбэр, хоёр цаг дээр бичигдэж байгаа учраас өгүүлбэр маань нэлээд урт. За тэгээд дээр нь одоо орж байгаа хичээлүүд маань баг зэрэг хүндэрч эхэлж байгаа учраас зарим хүмүүс маань одоо надтай холбогдоод багшаа хичээл маань жоохон хүндэрч байгаа. За одоо яавал одоо илүү их сурах боломжтой вэ гэсэн, яавал одоо би энэ хичээлийг ойлгохгүй гэсэн юм асуултуудыг нэлээд их асууж холбогдож байгаа. Тэгэхээр одоо багш нь өнөөдөр хичээлээр 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийг зааж өгчөөд дараагийн хичээлээр нөгөө past subject-ийг сэхлүүлээд 1, 2, 3 дугаар төрлийн болцол төгөлбөрийг харьцуулсан хичээл, товтлох хичээл авах учраас эх 7 өдрийн баасан гарагийн хичээл дээр бүгдээ ойлгохгүй байгаа зүйлээ бичээд багштайгаа холбогдоод за тэгээд тэр ялгаануудыг бүгдээ гаргах ийм хичээл орох юм байна. Энийг ингээд дашрамд нь хэлчихэд за ингээд 1, 2 дугаар төрлийн болцол төгөлбөрийг зааж хад нөгөө англи хэлний 5 хэлбэрийг хэлж оруулаад дараа нь өгүүлсэн 3 хэлбэрийг авч жишээ авч заажсны адил одоо өнөөдөр хичээлийг бас эхний 5 хэлбэр болох positive, negative, general, disjunctive, special гэсэн 5 хэлбэр дээр жишээ авч бүгдээ ярилцаж өгүүлбэрээ бичсэн. За хамгийн ихний өгүүлбэр бол хэрвээ чи надад тусалсан бол би ажиллаа цагт нь дуусгах байсан гэсэн өгүүлбэрийг бичээ. Дахиад сонсороо. Хэрвээ чи надад тусалсан бол би ажиллаа цагт нь дуусгах байсан. Гол өгүүлбэр нь би ажиллаа цагт нь дуусгах байсан гэсэн өгүүлбэр гарч ирж байна. За тэгвэл юу гэж гарч ирэх вэ гэхээр I would have finished my work on цагт нь ижлүүл on time. За ингээд гол өгүүлбэр future perfect in the past tense үзсэн байна. I would have finished my work on time. Орчуулбал би ажлаа цагт нь дуусгах байсан. За одоо if холбоос бүхий гişүү өгүүлбэрээ оруулъя. If you за гişүү өгүүлбэр нь past perfect учраас past perfect-ийн нөгөө had plus p төгсөн томьёоны дав. If you had helped me
За уншаад орчуулъя та бүхэн. I would have finished my work on time if you had helped me. Орчуулбал чи надад туссан бол би ажлаа цагт нь дуусгах байсан. Сан бол хэ байсан гэсэн юм орчууд орж ирж байна. Хэрвээ чи надад туссан бол би ажлаа цагт нь дуусгах байсан. За энэ өгүүлбэрийн гол онцлог нь бүтсэн яаж бүтэж байгаа юм бэ? Гол өгүүлбэр нь future perfect in the past буюу would have finished. Гишүүн өгүүлбэр нь past perfect буюу had pit гэсэн юуны тамины дагуу had helped гэж үсэж байгаа гэдэг бүдрээсээ анхаарал аваарай. Тэгээд хичээл болгоноор л баг та бүхэнд хэлдэг, зөвлөдөг, анхааруулдаг нэг өгүүлбэрийг ойлгож аваад тэр өгүүлбэрийнхаа дотор байгаа үгнүүдийг солиод маш олон өгүүлбэрийг гаргаад маш олон өгүүлбэрээр жишээ аваад энэ өгүүлбэрүүдийг маш олон удаа хэлж бичиж өөрийн болгох юм бол одоо энэ зааж байгаа хичээлүүд минь танд юу яана одоо дадал болж үлдэх юм байна. Тэрнээс ш одоо багшаа зааж хад нэг хичээлийг харчаал гүйлгэж харчаал ингээд яваад ивэл цаашаа өөрт үлдэх юм ховор байдгаа гэдгийг бүгдээ анхаараарай. За энэ батлах хэлбэр дээр өгүүлбэрээ бичлээ. Одоо тэгээ дараагийн хэлбэр үгүйсгэх хэлбэр гэж байгаа. Та нар ачаа бараагаа сайн харж ирсэн бол алдахгүй байх байсан гэсэн үгүйсгэх хэлбэрийг бичээд ачаагаа алдахгүй байх байсан гэсэн гол өгүүлбэрийг одоо бичих гэж байна. Та нар ачаагаа алдахгүй байх байсан. За тэгвэл юу would гэдэг одоо үгүйсгэх гэж байна. You wouldn't have lost your ачаа бараагүй luggage. За гол хэлбэр. You wouldn't have lost your luggage гэдэг нь та нар ачаагаа алдахгүй байх байсан. Алдахгүй байсан. За одоо гişүү хэлбэр. If you had looked after it. За юм уу орчиж байна. За ихнээс нүшээ. You wouldn't have lost your luggage if you had looked after it. Орчуулбал та нар алдахгүй байх байсан гэсэн хэлбэр нь энд гарсан байна. Хэрвээ та нар ачаагаа харж байсан бол looked after гэдэг нь одоо ачаагаа харах, хүүхэд харах, ямар нэг юм асар халамжлах гэсэн ийм утгаар илэрхийлдэг. Хэрвээ та нар ачаагаа харж байсан бол you wouldn't have lost your luggage. Ачаагаа алдахгүй байх байсан гэж. За 20 дугаар бол үгүйсгэх хэлбэр байгаа учраас would гэсэн туслах бүлэгхаараас not-ыг авч хураангуулдаг wouldn't гэсэн юм хэлбэр оржсон байхыг сайн хараарай. За ингээд 2 дахь хэлбэр болох үгүйсгэх хэлбэрээ бүгдээ хамтран орчуулж бичлээ. За 3 дахь хэлбэр бол би чамд энэ асуудлыг хэлсэн бол чи надад туслах байсан уу гэсэн ерөнхий асуултыг бүгдээ хий. Би чамд асуудлыг ярьсан бол чи надад туслах байсан уу? За чи надад туслах байсан уу гэд асууж байгаа учраас would өмнө орж байгаа. Would you help? Would you help надад гэвэл me. За would you help me гэдэг нь future perfect in the past tense словсоор томьёо словсоор үүссэн байна. Would you help me? За одоо гişүү хэлбэр орж чинь. If I told чамд you асуудлыг за үүсэж байгаа асуудал маань тодорхой учраас
Дэгс артиклийг авч байна. Асуулт учраас question mark буюу асуултын нэмийг тавих хэрэгтэй. За ингээд бид уншицгаая. Would you help me if I told you the problem? За орчуулбал би чамд асуудлыг хэлсэн бол ярьсан бол чи надад туслах байсан уу? Хэрвээ би асуудлын тухай чамд хэлсэн бол чи надад туслах байсан уу гэж. За энэ 3 дахь төрлийн болцол үйлрэлийг ямар үйл явдлыг илэрхийлдэг вэ гэхээр үйл явдал нь бодит бус, өгүүлбэр нь бодит бус, өнгөрсөн цаг хугацаанд өнгөрсөн болоод өнгөрчихсөн үйл явдлыг эсрэгээр нь одоо бодож байгаа, эсрэгээр нь одоо хүсэж байгаа, эсрэгээр нь одоо шүүмжилж мөн эсрэгээр нь одоо өөрийнхөө байр суурийг илэрхийлж байгаа ийм өнгө хэсэг одоо энэ 3 дахь төрлийн болсон үйлрэлээр илэрхийлдэг. За жишээлбэл одоо энэ чи надад туссан бол би ажлаа цагтанд дуусгах байсан. За нэг үлбэр төр болохоор харамсах өнгө илэрхийлж байна. Ажлаа цагтаа амжуулаагүй ийм хүн байна. За you wouldn't have lost your luggage if you had looked after it. Хэрвээ та нар энийг ачаа бараагаа харж ирсэн бол алдахгүй байх байсан. Одоо магадгүй хүмүүс шүүмжилж байна тийм ээ. Та нар тэрсэн бол та нар алдахгүй байх байсан. Сайн харж ирсэн бол. За would you help me if I told you the problem? За нэг одоо нэг арай өөрөөр одоо хүсэн мөрөд чинь одоо би хэлцдэг байжээ хэлсэн байсан бол одоо чи надад туслалсан баг тийм ээ гэсэн ийм утгаар энэ хэлбэр маань орж иж байна. За ингэ дөрөвт нь болохоор нөгөө ялгах асуулт байгаа. Ялгах асуултан дээр бүгдээ ийм үлэр авъя. Сайн сонсоод багштай хамтарч хичээлээ. Хэрвээ би өчигдөр би үжилхэн дээр очисон бол олон оюутнуудтай уулзах байсан уу эсвэл багш нартай уулзах байсан уу гэсэн ийм ялгах асуултыг бүгдээ бичиж үзье. За ялгах асуулт учраас бас ерөнхий асуултын мөн нэгэн адил would гэсэн туслах хөлбөрөөр эхэлнэ. Would I have За энэ дэр багш нэг алдаа гаргасан байна. Would you нөгөө have гэсэн туслах хөлбөр нь орхисон байна. За энэ хот ингээд биччихье. Would you have helped me? За would I have met? Would I have met lots of students or teachers? За одоо гişиг хэлбэрт орж иж байна. If I одоо past perfect tense гişиг хэлбэрээр үүснэ. If I had gone to their party. За Would I have met lots of students or teachers if I had gone to the party? Орчуулбал би үжилхэнд очисон бол олон оюутантай уулзах байсан уу эсвэл багштай уулзах байсан уу гэсэн ийм ялгах асуулт гарч байна. Ялгах асуулт гэдэг маань яаж яаж байгаа юм бэ гэхээр or гэсэн холбоос нь орсон байна гэдэг үгээр хараарай. За ингээд 5 дахь хэлбэр болох тусгай асуулт руу орж байна. 5 дахь хэлбэр болох тусгай асуултын өгүүлбэрийг сайн сонсороо. Тэгээ багшлаа хамтарч хичээлээ. Хэрвээ чиний машиныг чинь хулгайлсан бол чи яах байсан бэ? Машиныг чинь хулгайлсан бол чи яах байсан бэ гэсэн үгээрийг орчуулъя. Чи яах байсан бэ гэдэг одоо 3 дахь төлөв болсон үгээрээр хэлж бичих учраас what would you have done? What would you have done? гэсэн гол үгээр гарч ирж байна. Чи яах байсан бэ? За машиныг чинь хулгайлсан бол if your car
had been stolen. What would you have done if your car had been stolen? Орчуулбал машиныг чинь хулгайлсан бол чи яах гэсэн бэ? Юу хийх байсан бэ гэсэн ийм үгээр орж ирж байна. За ингээд таван хэлбэр дээр ингээд өгүүлрээ бичлээ. Passive form, negative form, general, disjunctive, special гэсэн таван хэлбэр дээр таван өгүүлбэрийг 3 дахь төрлийн болцол өгүүлбэрээр бичиж жишээ авлаа. За ингээд 1-2 дахь төрлийн болцол өгүүлбэрийг зааж ирсэнтэй адилхан багш та бүхэнд үгүйсгэх хэлбэрийн 3 өгүүлбэрийг авч зааж өгье. За үгүйсгэх хэлбэрээ үүсгэх одоо эхлээд энэ гол өгүүлбэр нь гол өгүүлбэрийг үгүйсгэсэн ийм өгүүлбэр дараач нь болохоор гишүүн өгүүлбэрийг үгүйсгэсэн өгүүлбэр. За 3 дахь нь болохоор гол ба гишүүн өгүүлбэрийг хоёулыг нь үгүйсгэсэн ийм өгүүлбэрийн тухай үзэх гэж байна. За эхний өгүүлбэрийг бүгдээ орчуулж үзье. Эхний өгүүлбэр бол тэр болгоомжтой байсан бол хөлөө гэмтээхгүй байх байсан. Тэр болгоомжтой байсан бол хөлөө гэмтээхгүй байх байсан. За тэгвэл өөрчлөгөө. He wouldn't have hurt his leg. За гол үйлрүүн ингэж гарчиж байна. He wouldn't have hurt his leg. За одоо гişүү үйлбэр нь. If he had been more careful. He wouldn't have hurt his leg if he had been more careful. Орчуулбал тэр болгоомжтой байсан бол хөлөө гэмтээхгүй байх байсан. За эхний үгсэл бол гол өгүүлбэрийг үгүйсгэсэн байна. He wouldn't have hurt his leg if he had been more careful. За хоёр дахь жишээг бүгдээ гишүүн өгүүлбэрийг үгүйсгэж үзье. Гишүүн өгүүлбэрийг үүсгэсэн жишээ монгол өгүүлбэр хэлчих гэж байна. Бүгдээ багштай хамтарч орчуулаарай. Миний машин эвдрээгүй байсан бол би түүнийг онгоцны буудал хүргэж өгөх байсан. Миний машин эвдрээгүй байсан бол би түүнийг онгоцны буудал хүргэж өгөх байсан. За гол өгүүлбэр нь I would have taken him to the онгоцны буудлын airport. За гол үйлрүүн нь гараад ирлээ. I would have taken him to the airport. Одоо гişүү үйлбэр нь орж ирж байна. If my car hadn't been broken down. I would have taken him to the airport if my car hadn't been broken down. Орчуулбал миний машин эвдрээгүй байсан бол за энэ тохиолдолд яаж байгаа юм бэ? Гишүүн өгүүлбэр нь үгүйсгэж чинь. Hadn't been. За миний машин эвдрээгүй байсан бол би түүнийг
онгоцны буудал хүргэж өгөх байсан гэж. Миний машин эвдрэгүйсэн бол би түүнийг онгоцны буудал хүргэж өгөх байсан. За ингээд үгслийн гол өгүүлбэрийг энд үгүйссэн жишээ бүдрээ харлаа. Хоёр томлохоор гишүүн өгүүлбэрийг үгүйссэн буюу past perfect tense-ийг үгүйссэн жишээ харлаа. Одоо 3 дахь үгүйсгэл бол мэдээж гол өгүүлбэр гишүүн өгүүлбэр хоёрыг хоёулыг үгүйсгэж энэ 3 дахь төрлийн болцтой өгүүлбэр хэрхэн үүсэж байна вэ гэдэг ийм жишээ бүдрээ авъя. Хэрвээ би түүнтэй таараг байсан бол би түүнд дурлахгүй байх байсан гэсэн ийм өгүүлбэрийг хийж үзье. Би түүнтэй уулзаагүй байсан бол би түүнд дурлахгүй байх байсан. За би дурлахгүй байх байсан. Гол өгүүлбэр нь үгүйсгэж шин I wouldn't have fallen in love her. I wouldn't have fallen in love her. Гişүүн хэлбэр нь орж ирлээ. If I hadn't met her. So, I wouldn't have fallen in love her if I hadn't met her. За орчлоо. Түүнтэй би түүнтэй уулзраагүй байсан бол түүнд дурлахгүй байх байсан гэж байна. За энэ онцлогны багт байна гэхээр гол өгүүлбэр болох would have fallen in love гэдэг нь wouldn't have болж үгүйсгэгдсэн байна. За мөн гишүүн өгүүлбэрийн had met гэсэн юу маань хэлбэр маань had met нь hadn't met болж үгүйсгэгдсэн байна. За ингээд өнөөдрийн хичээлээр өгсөн та бүхэнд 3 дахь төрлийн болцтой өгүүлбэрийг заалаа. 3 дахь төрлийн болцтой өгүүлбэр байна. Одоо үйл өнгөрсөнд болоод өнгөрчихсөн үйл явдлыг эсрэгээр нь одоо хүсэн бодох, харамсах, мөн шүүмжлэх юм өнгөсийг илэрхийлдэг. Ийм өгүүлбэрийг 5 хэлбэр дээр жишээ аваад мөн сүүлд нь үгүйсгсэн юм 3 хэлбэрийн онцлогийг та бүхэнд тайлбарлаж өглөө. Ингээд энэ удаагийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногийн баасан гарагийн 13 цагаас мууд болон мөн кондишнерийн давтлах хичээл орох учраас та бүхэн асуултаа бэлдээд ойлгохгүй байгаа зүйлээ асуухад бэлдээд эх 7 хоногийн баасан гарагт бүгдээ 13 цагаас иргэн уулзцгаая. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяртай.